Би ч гэсэн хийж байгаа. Чи яасан? Яг энэ юм Чи яасан? Энэ дуулдаг. Бүлэг ямар байдаг вэ гэдгийг харж байгаа. Энэ гэхдээ бүлэгтэй ямар тийм бүлэгтэй холбоотой нэр хоч өгч мөгдөг. Тэгээд аймар нэг дэвтэрэн дээр муулзуулаад байдаг. Би үзсэн. Би үзсэн. Гэхдээ би дахиж үзмээр байна. Нэгэн юм тийм байна. Би нэг юм дуусан юм кинонд үнэндээ дуртай. Сүртэй штэ та. Будаа. Дуу кино ордог. Дуу дууслахаар агаад дуу. Тэр бүлэг. Будаатай. Шинч. Хөө яа. Зунийг сайхан өнгөрөөсөн байх миний дажгүй байсан. Манай аав Би хөргөө ахынхаа гольфийн дэлгүүрт ажилласан. Тань Их мөнгө олоогүй тиймээс Алюминий цайтай уулзъя. туслах гээд Бас гэдэг. Тэгэхээр Мах. Бүгд анхаарлаа хандуулна. Урагшаа харцгаая. Шинээр ирсэн зурагчийг харж байгаа байх. Тэр Кентакигаас нүүж ирсэн. Тийм. Одоо нөгөө бодлого. Намайг уучлаарай, би тогтоож авъя. Канадын дуучин Кэйди Ланг Кэйди. Бас хууль бус гудамжны Аа гоё юм та. Бас тун удаж байгаа. Баярлалаа, Кэйди. Кэйди. Кэйди сайн уу? Намайг Нор бүрэ гэдэг. Би танай ангийн багш. Энэ бол чиний хуваарь. Чи AP тооцооллын хичээл сонгож байна. Хуучин сургуульд сайн багштай байсан байх. Би гэртээ сурдаг байсан. Гэртээ гэнэ. Ажлын байр бол сайхан арга. Миний гэж байна. Зүгээр. Будаа. Чи энэ хуваараар явж чадах уу? Тийм ээ, чадах. За чи ангиас ангийн хооронд гүйх хэрэгтэй. Будаа. Гэтэ. Ингэж боллоо. Мах. Суудлалаарай. Ой. Идэж. Бичдийн төлөө ид. Энэ бол эхний хичээл. Америкийн уран зохиол. Нэг нь чаав яхаа. Харин би Нэг л хичээл. Өө. Намайг ноён Рап гэдэг. Харин би Ийм гоё гэр бүлтэй Нэг нь яа. ичээ минийхээ. Нэг нь ичээ. Зөв хариулт. Нэг мах нь. Мөн чи юу да? Суудлалаарай. Хэвчээ Шиг бэлхий болоорой. Би Хаазын видео хийж. Яагаад вэ? Хаазын видео. Нэрээ сонгоцгооё. Кэйди, чамайг хэн гэдэг вэ? Намайг Кэйди гэдэг. Буруу байна. Чи франц нэр сонгох ёстой. Миний мэдэх бүх францчууд намайг Кэйди гэдэг. Зүгээр л Мари гэж хий. Мари. Махи. Би нүдэн жавна.